Өнөөдөр Монгол улсын банк санхүүгийн системд ерөөсөө нэг 5-6хан гэр бүл энэ өндөр хүүхэлдэг энэ нууц улс төр бизнесийн энэ хэрэг шиг сүлдсэн энэ сүлжээг 20 жил одоо атгаж явж байгаа. Маш өндөр хүүтэй. За гадуур ямар улсууд одоо дахиад мөнгө хүлж байгааг бол ерөөсөө банцчид өндөр хүүгээр мөнгө хүлж байгаа. Нэг талд нь маш өндөр хүүгээ арын одоо баталгаатай найдвартай хадгалсан мөнгө хүлэгчид, нөгөө талд нь мөнгөний гачаалт байдаг одоо бизнес эрхлэгчд байгаа. Иргэд. Одоо бид нар сонголт хийж болно гэдэг ийм зүйл ярьж байна л да. Уучлаарай. Энэ хуулинд бол сонголт байхгүй шүү. Бизнес хийж байгаа улсууд бүгдээрээ мэдчихэж байгаа шүү дээ. Одоо банк санхүүгийн байгууллага дээр очиод хүүгээ ярьж тохироод бууруулаад тэгээд хэлцээрт ороод явдаг гэж та бүхэн бодоод байгаа шүү. Тийм байхгүй шүү дээ. Ерөөсөө шууд тулгадаг. За авуул ав. Ийм байна. За тэгээд одоо дав залдахгүй заргалдахгүйгээр одоо ийм л одоо бизнесийнхаа ашиг хонжоог бодоод аль болохоор одоо төргөн шуурха энэ газрын чинь зүгээр л одоо нэг мөнгөний нэг хэрэгсэлгөө эдийн засгийн эргэлтэнд оруулаад шуурхаа тийм сэтгэлгээгээр би явна гэж би ойлгож байгаа. Газар эдийн засгийн эргэлтэнд орохгүй байна, энэ зайлшгүй шаардлагатай байна гэсэн ийм зүйлийг одоо за яг хуу байдаг л байна. Гэхдээ миний өнөөдрийн ойлголтоор газар гэдэг чинь одоо энэ манай Ганбаатар гишүүн, Болд гишүүнээр ярьж байгаа зүгээр нэг угаалгын машин хээгээд угаагаад эргүүлээд яваад байдаг зүйл биш шүү дээ. Энэ газар гэдэг чинь улсын үндэс суурь. Энэ газрын маргаан, газрын одоо газартай холбоотой маш их одоо маргаан гардаг. Энийг тийм одоо дав залдахгүйгээр шуурхай шийдвэрлээд явна гэвэл бид энүүн дээр бас болгоомжтой хандах ёстой. Энэ бол одоо шуурхайж бие хувьд болохгүй гэж ойлгож байгаа. За тэгээд сүүлийн үед харж байгаа бол ямар улсууд нь мөнгө хүлэх үү? Мөнгө хүлж байгаа улсуудын ард нь эзэд нь ямар улсууд байна? Ямар зохион байгуулалтанд ороод Монголын газрыг хэн цуглуулах вэ гэдэг асуудал бас байна шүү. Тэгэл би бол хувьдаа энэ асуудал дээр бас нэлээд нухацтай хандах хэрэгтэй. Газартай холбоотой байгаа учраас. За бизнес эрхэлж байгаа улсууд энэ газар эдийн засгийн эргэлтэнд орохгүй байна. Төргөн одоо дав залдахгүй, заргалдахгүйгээр энэ хуулийг болоо нэг их одоо нэхэд сүвд болоод байгаа зүйл байхгүй болоо гэж би ойлгож байгаа шүү. За баярлалаа.